хэлж байна. Өнөөдөр санхүүгийн зохицуулах хорооны дарга хатагтай Даваасүрэнтэй ярилцах байна. Урилга хүлээн авч хүрэлцэрсэн маш баярлалаа. Энэ жилийн үед бол зүгээр гаднаас нь дүгнэхэд бол бас нэлээд дотн талдаач тэр гадна талдаач тэр санхүүгийн зохицуулах хороо илүү өргөжүүлээд харах юм бол Монголын бас хөрөнгөний зах зээл нэлээд ургацтай тороож тоож гарч ирэхээр юмнууд харагдаж байна л да. Зүгээр хэдийгээр энэ жил дуусаагүй байгаа ч гэсэн энэ жил хамгийн одоо хорооны хувьд сэтгэл хангалуун байсан тийм ямар ажил байна. Тэгэхээр би одоо олон компаниудын IPO болоо гэж таамаглаж байна маань зөв үү? Тэгэхээр ер нь санхүүгийн зохицуулах хорооны өөрийнх нь нөгөө хамгийн үндсэн зохицуулалтаа болгоор шилжүүлж байгаа зах зээлийн нэг нь болохоор үн цасны зах зээл. Тэр үн цасны зах зээлийн хувьд сүүлийн одоо 30 орчим жилийн хугацаанд гаргаж ирсэн хамгийн өндөр үзүүлэлтүүдийн хувьд өндөр зах зээлийн үнэлгээ бол сүүлийн 2 жилийн хугацаанд тохиож байна л да. Тэгэхээр энэ одоо үйл явц нь юутай холбоотой вэ гэхээр үн цас буюу хөрөнгөний зах зээл дээр шинэ одоо бүтээгдэхүүнүүд бий болсонтой холбоотой. Тэгэхээр шинэ бүтээгдэхүүн гэдэг бол яг таны сайн хэлсэнтэй одоо шинээр олон нийтэд хувьцаагаа санал болгож байгаа компаниудын тоо, хувьцаат компани байж байгаа одоо хязгаарлагдсан хариуцлагатай компани байж байгаа хувьцаат компани болж байгаа энэ компаниудын тоо энэ өөрөө одоо зах зээл дээр нэлээд идэвхжлэх сэргээж хөрөнгөний зах зээл дээр. Тэгэхээр өнгөрсөн 2 жилийн хугацаанд гэж хэлмээр нь 2017-2018 онд нийтдээ 10 орчим одоо компани тодорхой одоо өрийн хэрэгсэл гарах юм уу олон нийтэд хувьцаагаа санал болгосон ийм үйл явц болж байна л да. Тэгэхээр тэдгээр компаниудын хувьд бол одоо үйл ажиллагааныхын чиглэл нь болохоор нэлээд өргөн цар хүрээтэй технологийн чиглэлийн компаниуд байна, финтек дээр суралцсан санхүүгийн компани байна, даатгалын компани байна, мөн одоо аж үйлдвэрийн чиглэлээр үйл ажиллагаа эрхлэх компани байна, хөдөө орон нутагт одоо үйл ажиллагаа эрхлэх компани гэдэг. Энэ маань юу вэ гэхээр энэ хэмжээгээр хүмүүсийн анхаарлын төвд хөрөнгөний зах зээл гэдэг бол хүмүүсийн амьдрал өдөр тутам одоо үйл ажиллагаанд нь их чухал тийм санхүүгийн хэрэгсэл бүхий зах зээл юм а гэдэг ойлголтыг өгч байна л гэж харж байна. Яг энэ ч утгаараа хөрөнгөний зах зээл дээр одоо 2018 оны 2 дугаар улирлын байдлаар зах зээлийн нийт үнэлгээ нь бол 2.5 их 80 төгрөгт бол хүрээд байгаа. Энэ бол манай улсын дотоод нийт бүтээгдэхүүний 9 гаруй хувьтай тэнцэх хэмжээний ийм одоо үзүүлэлт байгаа. Энэ үзүүлэлтүүдээс харсан ч гэсэн энэ зах зээл дээр одоо ямар хэмжээний идэвхжил гарсан энэ хэмжээгээр олон нийтийн анхааралд хөрөнгөний зах зээлийн одоо сонирхол хөрөнгөний зах зээл дээр оролцоо бас энэ хэмжээ нэмэгдсэн гэдэг нь харагдаж байгаа юм. Компаниуд бол заавалчгүй зээлийн хүү өндөр байна гэдээ гомдлоод хараад суугаад байх биш, бас нөгөө талаас өөрсдөө байгаа боломжийг дотоодын зах зээл дээрээс чамаагүй ашиглаад хөрөнгөний зах зээлээс өөртөө шаардлагатай хөрөнгөийг бол босгож чадаж явах шиг байна. Жохом яг хүмүүсийн эсвэл олон нийт эсвэл хөрөнгөний зах зээл шинээр орж ирж байгаа хүмүүсийн талаас нь хараад үзэх юм бол хэрэглэгч талаас тэдний хувьд аль нь илүү сонирхол татж явах шиг одоо ленд сегментийн шиг тийм финтек зөвлөсөн технологийн компаниуд гэдэг нь илүү сортос гэж яах юм уу? Эсвэл одоо Монгол базаалт гэх мэт нэг тийм тогтвортой үйлдвэрлэл эрхлээд ирчихсэн. Бас таашдаач бас энийг өргөжлүүлээд явах үз. Тийм тал дээр нь илүү бас их сонирхож байх шиг байна. Тэгэхээр санхүүгийн зохицуулах хорооны хувьд хөрөнгөний зах зээл дээр одоо олон нийтэд хувьцаагаа санал болгож байгаа болон одоо өрийн хэрэгсэл бонд гаргаж байгаа мөн одоо давхар бүртгэл хийж байгаа бүхэл компанид болохоор зөвшөөрлийг нь олгож энэ зах зээл дээр орж ажиллах төр боломж нь бол үүнийхээ тулд тухайн компаниудсаа бүгд тэр одоо холбогдох бичиг баримтуудыг нь авч одоо үнэлгээг хөндлөгийн үнэлгээгээр аудитээр хийлгэсэн санхүүгийн тайлан стратеги төлөвлөгөөд бүгдээр нь үнэлж үздэг. Тэгэхээр яг энэ үйл явцтайгаа ингээд бүхэлд нь хараад үзэх юм бол ийм чиглэлийн компаниуд илүү сонирхолтой байдаг. Энэ чиглэл нь болохоор сонирхол багтаа гэдэг хэлхээс илүүгээр тухайн компани энэ зах зээл дээр одоо олон нийтэд хувьцаа санал болгохын тулд өрийн хэрэгсэл гаргахын тулд хэр зэрэг чамбаа сайн ажилласан бэ гэдэг энэ үйл явц нь маш чухал юм байна гэдгийг бол хэлмээр байна. Учир нь юу вэ гэхээр ер нь манай хөрөнгөний зах зээл дээр олон нийтэд одоо хувьцаагаа санал болгож байгаа компаниудын хувьд одоо боловсруулж ирж байгаа бүхий л одоо шаардлагадах баримт бичгүүдийг сайн боловсруулахаа цацуугаар угаасаа нөгөө компани маань өөрсдийн их тийм дотоод нөөц боломж өмнөх одоо хувьцаат компани одоо хязгаарлалт хариуцлага компани багтаа ч юм уу зах зээл дээр явуулж байсан үйл ажиллагааны тэр явц нь болохоор ард иргэд
эргээд сонирхлыг нь бас тодорхой хэмжээнд нэмэгдүүлж байгаа. Мэдээж хэрэг шин соргог зүйлд бол бас манай ард иргэд бол хөрөнгө оруулагчид бас сонирхолтой байна гэдэг нь эндээс бол харагдаж байгаа. Зарим хүмүүсээс сонсож байна л да. Эдийн засгийн нөхцөл байдал харьцангуй ихтэй нилаашаад сайжраад эрг үзүүл бий болохоор хөрөнгөний зах зээл ингээд одоо бас өөрөөрөө хөгжиж байна, компаниуд чадахчиж байна гэдэг. Тэгээ бид нар энэ дээр яг зохицуулагч яг энэ бодлогыг барьж байгаа байгууллагын хувьд бас ингээд судалж үзлээ л дээ. Тэгэхээр хөрөнгөний зах зээл маань ингээд эдийн засаг идэвхжээд эдийн засгийн өсөлт одоо сайжаад ирэхээр хөрөнгөний зах зээл рүү шууд нөлөөлдөг юм байна. Энэ бол юу гэхээр хөрөнгөний зах зээл маань хөрөнгөний зах зээл өндөр хөгжсөн газруудад эдийн засгийн өсөлттэй хоорондын хамаарлал хүчтэй байдаг бол хөрөнгөний зах зээл сул одоо манайх шиг улсуудын хувьд эдийн засгийн одоо өсөлттэй хамаарлал нь харьцангуй тийм өндөр байдаггүй юм байна. Хамгийн гол нь хөрөнгөний зах зээлийнх нь өөрийнх нь хөрвөх чадвар, хөрөнгөний зах зээлийн идэвхтэй үйл ажиллагаа нь өндөр байхын хэрээр энэний эдийн засагт хөгжиж бас тэр хэмжээгээр өндөр байдаг юм байна л да. Тэгэхээр бид нар бол юу гэж хэлж байгаа нөхөр анхдагч хамгийн одоо эхний тэр шатандаа үйл явц дээр явж байна гэдэг үүнийг бол баталж харуулж байгаа юм. Тэгэхээр хөрөнгөний зах зээл дээр сэргэлт болно гэдэг бол багахан хэмжээгээр одоо яг өнөөдрийн хүчин төгөлтөөр мөрдөгдөж байгаа хууль, дүрм, журмынхаа хүрээнд компаниудтайгаа маш ойр нэгтдэг бизнес төлөвлөгөөгийн нягтлах, үнэлгээгийн одоо хөндлөгийн хяналтаар дахиж хийлгэх, тэгээд зорьсон үйл ажиллагаа нь биелэх хэр зэрэг магадлалтай байдаг гэдгийг нь одоо харилцан ярилцах, одоо бүрдүүлж байгаа бичиг баримтууд, дээрэс нь хугацааны хувьд гэсэн манай эдийн засаг өөрөө улирлын шин чанартай эдийн засагтай. Энэ дээр хөрөнгөний зах зээл дээр гаргаж байгаа IPO ч гэсэн бас энэ улирлын шин чанартай хэлбэлцтэй байна гэдгийг ч гэсэн бид харж байна. Тэгэхээр энэ аль хэл талаасаа одоо дүгнэлт зөвшөөрлийг гаргахдаа тэр нөгөө тооцоо судалгаатай шинжилгээтэй энэ дээр хандж байгаа явц маань тодорхой хэмжээгээр одоо хөрөнгөний зах зээл дээр гэрэлгээ нөхцөл бий болж байна. Энэ хэмжээгээр ч гэсэн одоо оролцож байгаа компаниуд маань чадварчих нөгөө талдаа компаниудад хөрөнгө оруулж байгаа иргэдийн итгэл бас иргэдийн оролцоо нэмэгдэх юм хандлагатай байна л гэж харж байна. Яг энэ итгэлцэл дээр яг энэ одоо сэргэлт дээр тогтвортой үйл ажиллагаа явуулах үйл явц бол маш чухал байгаа. Даргын ажлыг авсныхаа дараахан банкнаас усалж санхүүгийн зах зээлийн одоо хувь хэмжээг нь одоо нийт мөнгөний зах зээл дэслэх хувь хэмжээг нь 15%-аас баггүй байлгана гэж хэлсэн. Одоо ер нь яг хувь хэмжээг аваад үзэх юм бол хэр зэрэг эрүүл төвшөнд очиж байгаа. Таны одоо зорьсон хэмжээнд төхөж очиж байна. Тэгэхээр ер нь санхүүгийн салбар гэдэг бол үндсэндээ дэлхийн нийтээрээ 3 одоо гол үндсэн хэсгээс бүрддэг тийм одоо тулгын 3 чулуу гэдэг шиг яг энэ 3 үндсэн тулгууртай зах зээл. Үүнд бол нэгдүгээр банкны салбар, хоёрт нь болохоор хөрөнгөний зах зээл, гуравт нь болохоор даатгалын зах зээл. Банкны салбартын хувьд бол нөгөө бичил одоо санхүүгийн байгууллагууд ч гэсэн тэр банк гэдэг, банк санхүү гэдэг хэсэг дотор нь ойлгож байгаа гэсэн. Тэгэхээр манай хувьд бол банкнаас санхүүгийн салбар, арилжааны банкуд бол Монгол банкны одоо зохицуулалттай. Бусад одоо бүх хэсгүүд нь санхүүгийн зохицуулахаар нэг зохицуулалтад бол байж байдаг. Тэгээд ер нь энэ санхүүгийн зах зээл дээр байж байгаа энэ зах зээлүүд манд хоорондоо тийм их бас тооцооллын хувьд бол их өөр. Тухайлах юм бол банкны салбарын хувьд бол активаар нийт хөрөнгөөр нь тухайн зах зээлийн өргөжлөлтийг нь хэмждэг болвол хөрөнгөний зах зээлийн хувьд бол зах зээлийн үнэлгээ гэдэг ийм өөр үзүүлэлтүүдээр бол хэмждэг. Тэгээд дадлын зах зээлийн хувьд ч гэсэн бас одоо нийт хөрөнгө тэгээд төлбөр түргэн гүйцэтгэх чадвараас илүүгээр зах зээл дээрх гүнзгийрэлт даатгалын нэгтрал нь ямар вэ гэх. Тэгэхээр яг энэ үүднээс авч үзэхээр дэлхийн жишгт бол тухайн одоо зах зээлийнх нь дотоодын нийт бүтээгдэхүүн дэслэх хувь хэмжээгээр нь хэмждэг юм нийтлэг жишг байдаг юм байна. Тэгэхээр өнөөдөр одоо ажлаа аваад 2 жил гаруй хугацаа өнгөрч байна. Тэгээд анхлаад дотоодын нийт бүтээгдэхүүнд эзэлж байгаа банкнаас бусад санхүүгийн салбарын нийт хувь хэмжээ бол нэг 6-7% байсан. Сая бид нар 2018 оны 2 дугаар улирлын байдлаар статистик үзээд энэ хувь хэмжээ 15% бол хүрсэн байна.
Энэ 15% ямар бүрэлдэхүүнсүүдээс үрж байгаа нөхөр манай одоо үнд цаасны зах зээлийн дотоод нийтийн эзлэх хувь хэмжээ бол 9.1% тай. Даатгалын зах зээл бол 1.2% тай. Харин банк ус санхүүгийн байгууллагын хадгалан зээлийн хоршооны одоо салбарын хувьд л дотоод нийтийн түнд 5 орчим хувийг бол эзэлж байна. Тэгэхээр нийтдээ ингээд үр дүнгээрээ 15% бол энэ зах зээл маань л үржиж байгаа юм. Нэг зорилго байсан болохоор дараагийн 2 жилийн гол зорилт юу вэ? Тэгэхээр энэ бол одоо хамгийн ихний тийм нөгөө одоо манай энэ салбар дээр тийм өсөлтийн буюу энэ салбар маань өргөжих эхлэлийн цэг гэж харж байна. Тэгэхээр үүнээс цаашаа бол өргөжлөлтийн маш том боломж байгаа гэж харж байна. Тухайлбал хөрөнгөний зах зээлийн хувьд ингээ онцолж яриад байгаа шалтгаан юу гэхээр хөрөнгөний зах зээлийн түүхэнд 2011 он хамгийн өндөр одоо тоон үзүүлэлт байсан гэж хэлсэн. 2.1 их найт төгрөг төрсөн. Үүний дийлэнх нь гадаадын одоо шууд хөрөнгө оруулалтын өндөр өсөлттэй холбоотой байдаг. Үүнээс хойш бол хөрөнгөний зах зээл дээр зах зээлийн үнэлгээ бол тасралтгүй буурсан. 2015-16 онд хөрөнгөний зах зээл дээр бол нийт арилжаалагдж байгаа арилжааных нь 98 орчим хувийг зөвхөн засгийн газрын бондын арилжаа эзэлжсэн. Тэгэхээр 17 оноос засгийн газрын бондын хөрөнгөний зах зээл дээр арилжаалахыг болчихлоо тийм. Тэгэхээр засгийн газрын бондын одоо тэр 98% эзэжсэн арилжаанд зогссон. Гэтэл одоо байгаа энэ 2.5 их найдын өөрийнхөө зах зээлийн үнэлгээ гэдэг бол тэр чигээрээ дотоод их усүр дотоод сурвалжаараа бий болж байна. Энэ хэмжээний боломжууд энэ зах зээл дээр байна гэсэн үг. Энэ хэмжээрээ хөрөнгө оруулах сонирхол манай ард иргэдийн дунд байна гэсэн үг. Тэгэхээр энэ хэмжээгээр л энэ идэвхжил маань сэргийх үйл явдал харагдаж байна. Тэгэхээр дотоод нөөц боломж потенциал бол байгаа. Хамгийн гол нь одоо гаргаж байгаа шийдвэр болгоныхоо одоо болцсошгүй эрсдлийг нь хамгийн бага байлгах, өгөөжийг нь хамгийн өндөр байлгах, тэгээд тогтвортой энэ үйл явцыг барих бодлогыг бол өргөжлүүлээ бариад явах юм бол одоо энэ зах зээлийн одоо эдийн засгт нөлөөллийн хувьд бол харьцангуй эерэг байна гэж харж байгаа. Дэлхийн одоо хөгжингүй улс орнуудын хувьд авч үзэх юм бол хөрөнгөний зах зээлийн үнэлгээ нь дотоодын нефтэтгүүнээс нь хэд дахин давчсан ийм өндөр үзүүлэлттэй бол байж байгаа. Одоо бол бид нар нэг одоо 4-5 байсан үзүүлэлтийг нэг 10 руу бүрэгчсэн. Дахиад нийт банкнаас санхүүгийн салбар гэхэд 15% хүрсэн байна гэж ярьж байна. Тэгэхээр үүнээс цаашаа илүү хэмжээний потенциал байгаа л гэж харж байна зах зээл дээр. Яригдж байгаа сэдвүүдийг хараад үзэхээр дотоодод өрнөж байгаа сэдвүүд гадаадад яригддаг сэдвүүдийн хувьд бол асар том тэнгэр газар шиг ялгаа бий л дээ юу гэхээр гадны хөрөнгөний бирж дээр ажиллаж байгаа компаниуд бол хязгаарч одоо манай хувьцаа тэд үрчлээ, ийм үрчлээ, ийм ундаг байна шүү гэж богино хугацааны зүйлийг хөөсрүүлэх гэрээс боддоггүй харин 2 жилийн дараа зах зээлээ тэгэд хэлсэн байх төлөвлөгөөтэй байна. Өгөөж ингэж нэмэгдлээ гэх мэтчлэн явдаг. Монголд болохоор нэг одоо юу гэдэг чинь 7 хоногийн хугацаатай эсвэл нэг 2 хоногийн хугацаатай ийм маркетингийн зүйлүүд маш их явж байгааг анзаараад байж хүн компаниуд хэр зэрэг энэ нэг талаас хүмүүсийн бас ихтгэл дээр суурилж байгаа асар том эрсдэлсүүд тэгэхээр компаниуд энэ эрсдлийг юу хэр зэрэг харж явах шиг байна. Тэгэхээр айл талдаа бас их анхаарахар зүйл бол бий. Гэхдээ бид нар одоо энд эрсдэл гарч болцсгүй учраас бид нар энэ одоо шинэ төрлийн бүтээгдэхүүн гаргахгүй бол хаяа гэдэг энэ байр суурийг бол барихгүй. Хамгийн гол нь олон одоо компани өсвөр сонирхлоо илэрхийлсэн дотроос хамгийн боломжтой, хамгийн сайныг нь зах зээл дээр гаргаж бий болох. Магадгүй ингээд тодорхой хэмжээний одоо эрсдлүүд гараа гэдгийг түрүүлээд ингээд харж байгаа бол тэр эрсдлүүдийг одоо хэрхэн яаж бууруулах боломжтой вэ гэдэг талаас нь хүртэл бид нар харж байгаа. Энэ учир нь юу гэхээр одоо гаргаж байгаа компаниуд маань олон нийтэд хувьцаа санал болгож байгаа компаниуд дунджаар нэг нийт хувьцааныхаа хамгийн минимум 25%-ийг нь бол олон нийтэд санал болгож байгаа. Тэгээд дээрэс нь компани өөрийнх нь үнэлгээний тухай асуудал байна. Тэгэхээр таны сайн ярьдаг одоо чиглэл бол ерөнхийдөө манай дээр байгаа тэр соёлын асуудал. Хөрөнгөний зах зээлийн маань өөрийн хөгжил нь одоо 30 гаруй жил боловч хөрөнгөний зах зээл дээр ийм одоогийн байгаатай адилхан ийм шинэ үзэгдэл, шинэ идэвхжил бас иргэдийн итгэлцэл тодорхой хэмжээгээр сэргсэн нөхцөл байдал бол харьцангуй их сул байсан. Тэгэхээр яг энэ итгэлцэлээр, яг энэ одоо сэргэлттээр тогтвортой үйл ажиллагаа явуулах үйл явц бол маш чухал байгаа юм. Сүүлийн жилүүд бас нөгөө IPO хийгээд хөрөнгөний зах зээл гэдэг чинь тэр нь одоо их сайхан зүйл байдгийн байна. Энэ чинь хамгийн эрсдэлгүй байна. Хүмүүсүүд тавцаад одоо гаргаад тэндээс ашиг болоод богино хугацаанд ашиг болоод гараа авчдаг юм байна гэдэг ч юм. Ийм байдлаас бол одоо санхүү зөвлөхөөр их тийм болгоомжлох. Магадгүй манай иргэдийн өөрсдийнх нь нөгөө төлөвшсөн тэр их соёлын ч юм уу
хөрөнгөний зах зээл дээр урд нь ингэж оролцож байгаагүй тийм уламжлал байхгүй таа ч гэсэн холбоотой байж магадгүй. Тэгэхээр энэ IPO гарах сонирхолтой тэрийг хүсэмжилж байгаа. Тэр дундаа өөртөө одоо тэр потенциалаас илүү их давсан ингээд хөрөнгө оруулалтыг босгох сонирхолтой компаниуд бас ингээд мерсэр байна. Тэгэхээр төрийн бодлого зохицуулдаг одоо зохицуулагч байгууллагын хувьд бол энэ бүх зүйлс дээр л мэргэжлийн ур чадварын үүднээс мэргэжлийн одоо байдлаар хандах зах зээлийнхаа бодит үнэлгээг бол энэ дээр харах тал дээр л бид нэлээд одоо анхаарч маш нямбаа ажиллаж байгаа гэж ойлгож байна. Зээлийн нийлүүлэлт нэмэгдэхийн хэрээр нөгөө зээлийн хүүн дээр юм буур хандлага бол харагдаж байна. Дотоодын сэдвүүдээр нэлээд одоо нухаж ярьлаа. Үүнтэй адилхан бас гадна талд болсон хөрөнгөний зах зээлтэй болоод ялангуяа санхүүгийн зохицуулах хорооны ажил уялдсан тийм зүйлүүдийг асууя гэж бодлоо. Тэгвэл хамгийн анхаарал татсан одоо дэлхийн санхүүгийн хүртээмжийн нийгэмлэгийн чуулган болсон. Зүгээр энэ дээр даатгалын хурал одоо бусад банк санхүүгийн зохицуулалттай газруудын хурал гэдэг ер нь дараалсан л их л олон арга хэмжээ боллоо. Гэхдээ одоо яг хүртээмжийн хувьд чуулганы хувьд аваад үзэсгэлэр яг өрнөж байгаа хандлага хөгжиж байгаа чиглэлээс нь Монгол ер нь хаана явж байна. Таны хувьд бол энэс нэг говдож аваад энэ нэг чигтлээ суулгачаар тийм санаа оноо юу харагдав. Тэгэхээр яг энэ нөө асуудлыг нь одоо бүхэлд нь авч үзэх юм бол санхүүгийн зохицуулах хорооны хувьд гэхэд 2010 оноос эхлээд одоо гадна талдаа санхүүгийн одоо энэ байгууллагууд тэр дундаа үн цасны хороодын олон улсын байгууллага байна. Даатгалын одоо хяналт шалгалтын олон улсын холбоо байна. Санхүүгийн хүртээмжийн нийгэмлэг байна. За тэгээд дэлхийн банк олон улсын валютын сан гэдэг энэ байгууллагуудтай маш нэг одоо уялдаа холбоотой бас гишүүнээр нь ингээд ажилласан байгаа. Гэхдээ зөвхөн сүүлийн 2 жилд гарч иж байгаа онцлогийг авч үзэх юм бол зүгээр нэг одоо гишүүн байгаад үйл ажиллагаанд оролцоод чиглэлийг нь ингээд хэрэгжүүлж явах биш. Идэвхтэйгээр оролцоод оролцоогоо нэмэгдүүлээд дээр нь тухайн байгууллагуудын одоо үйл ажиллагаа стратеги тоод нь одоо төлөвлөх энэ төвшөнд одоо дуу хоолойгоо нэгтгэж гаргана гэдэг бол дахиад оролцооны яриаж байгаа өөр төрлийн төвшин одоо өөр ангиллаа гэж харж байгаа. Тэгэхээр энийг одоо чухам юу гэж хэлж байгаа нөхөр санхүүгийн болохоор санхүүгийн хүртээмжийн олон улсын байгууллагууд бол гишүүнээр хэлцээд нэг 8 жил болж байгаа. Сүүлийн 2017 оны одоо 9 сараас эхлээд тус байгууллагын удирдах зүйлд нь болохоор санхүүгийн цулхорны дарга одоо сонгогдоод ажиллаж байгаа. Тэгээ бүс нутгаа төлөөлж ажиллаж байгаа. Таны хувьд захидлуудын зөвлөлийн 9 гишүүний нэг. Тэгэхээр манай бүс нутгийн хувьд болох юм бол одоо Оросын төв банкны ерөнхийлөгч тэгээд Бангладешийн төв банкны ерөнхийлөгч дээрээс нь ер нь бол тэр гишүүдийн хувьд бол Египтийн төв банк, Бразилийн төв банк, Коста Рика, тэгээд одоо Африкаас Ган, тэгээд Африкийн одоо бас 8 улсуудын төв банк гэж байт юм лээ. Тэр улсуудаас ингэ нэгтгэхэд гаргасан юм одоо бүтэц бүрэлдэхүүнтэй байгаа. Тэгэхээр энд одоо гарахдаа одоо Төв Аз болон Зүүн Европын улс орнуудын тийм одоо санаачлагын зөвлөлийг бол бас өнгөрсөн жилийн хугацаанд бас байгуулж ажиллаж чадлаа. Энэ юу гэхээр нөгөө одоо том байгууллагын үйл ажиллагааг бүс нутгийнхаа төвшөнд илүү их нөгөө хэл хязгаар ойрхон энэ улсуудтайгаа ингээ хамтарч одоо санхүүгийн хүртээмжийн бодлогоо тодорхойлж гаргана. Тэгэхээр санхүүгийн хүртээмж гэдэг энэ одоо шин төрлийн хандлага бол дэлхийн нийтээр бол нэг тийм тодорхой хандлага болсон байна. Энэ нь юу гэж хэлж яах вэ гэхээр санхүүгийнхаа хүртээмжийг яг одоо нэмэгдүүлэхийн тулд яах вэ гэдэг энэ асуудлаас илүүгээр санхүүгийн үйлчлэгийг хүртэж чаддаггүй байсан тэр ард иргэдэд тэр одоо бүс нутагт санхүүгийн үйлчлэгийг хэрхэн яаж хямд түргэн шуурхаа хүргэх вэ гэдэг. Энэ санхүүгийн үйлчлэгийг хүргэх үйл явц нь эргээд нөгөө
ядуурлыг бууруулах, орлогын ялгааг багасгах, хүмүүсийн одоо эдийн засгийн олон боломж, санхүүгийн олон их усүрээс одоо хүртэх тэр боломжийг нэмэгдүүлэх, ингээд урт хугацааны одоо хөгжлийн зорилго төрөх хамгийн чухал үндэс гэж харж байна л да. Тэгэхээр яг энэ чиглэлээрээ энэ бодлогыг тодорхойлоход Монгол Улс санхүүгийн зохицуулахаараа бол нэлээд идэвхтэй оролцож байгаа. Сая олон улсын валютын цаана дэлхийн банкны одоо уулзалт Балид болох үед, Индонезийн Балид болох үед G24-ийн уулзалтад яг санхүүгийн салбарын гол хүмүүс оролцохын уулзалтыг бас одоо чиглүүлж ажилласан. Тэгэхээр энэ маань юу жилж байгаа нөхөр дэлхийн томоохон интеграцид бид нар өөрсдөө дуу хоолойг бол нэгтгэх тэр үйл явцыг бүс нутгийнхаа түвшинд авчирч гаргах улмаар санхүүгийн зохицуулах орооны Монгол Улсын санхүүгийн салбарын оролцоог тэр зах зээл дээр нээх юм өргөн боломжтой байгаа. Тэгэхээр энэ байгууллагын санхүүжилтээр бид нар одоо Монгол Улс дахь санхүүгийн хүртээмжийн судалгааг бол хийж үзсэн. Энэ судалгаа нь бол одоо дэлхийн өндөр хөгжилтэй улсуудын түвшинд байх хуцаар манайхд бол нэлээд их өндөр байгаа. Гендерийн хувьд бол ялгаагүй байна. Санхүүгийн хүртээмжийн судалгаа гэдэг маань санхүүгийн хүртээмжтэй байна уу? Эсвэл санхүүгийн үйлчилгээ хүртээмжтэй байна гэдэг судалсан гэсэн үг. Тэгэхээр яг нь стандартаараа Global Index гэдэг одоо дэлхийн банкны дэргэдэх судалгааны төв байгаа. Тэндээс гаргасан стандартаар бол яг насан турш хүмүүсүүдийн дотор банкны одоо бүгдээрээ одоо карттай байна уугүй юу? Тэгээд энэгээр үйл ажиллагаа эрхэлж байна уугүй юу? Тэгээд мобайл байдлаар одоо санхүүгийн хөгжлийг хүртэх боломж байна уу гэдэг. Энэ үзүүлэлтээр манайх тийм харьцангуй их өндөр юм. Ялангуяа эмэгтэйчүүдийн хувьд ч гэсэн энэ үзүүлэлт бол нэлээд их өндөр байна. Тэгэхээр үүний цаатлын дараагийн алхам бол өгөхөөр яг тэр одоо үйлчилгээнийх нь чанар нь ямар байгаа юм. Тэр үйлчилгээ маань хямд хялбар одоо төсөр байж чадчихэв нүггүй юу? Өөрөөр тухайн хүмүүс дийлж авч чадах үз байна уугүй юу гэдэг нь бол дараагийн түвшний асуудал. Тэгэхээр хүртээмжийн эхний алхам нь бол манайд харьцангуй их тийм боломжтой. Санхүүгийн одоо үйлчилгээг хүн болгон, иргэд болгон авах боломжтой. Боломжийн хувьд бол их тийм нээлттэй сайн байгаа нь бол харагдаж байна. Тэгэхээр манай нэг банкны салбар ч гэсэн одоо өнгөрсөн жилүүд энэ үйл явцаар маш сайн ажилласан. Хөдөө орон нутагт одоо газар бүс нутгийн ялгаатай байдлаараа ч юм уу одоо хүмүүсүүд санхүүгийн үйлчлэгээс хүртэхгүй байх энэ үйл явц бол биш. Энэ одоо улс орны хэмжээнд санхүүгийн үйлчилгээнд оролцох боломж бол их нээлттэй. Тэгээд оролцож байгаа санхүүгийн үйлчилгээ маань хэр зэрэг чанартай, хэр зэрэг одоо хямд тэр хүмүүстэй тохирсон байна вэ гэдэг нь дараагийн чухал алхам болж байгаа юм л да. Тэгэхээр одоо манад 2 жилийн өмнө банк санхүүгийн байгууллагуудын хувьд нөгөө зээлийн дөрмийн санг өсгөх энэ бодлогыг бол хэрэгжүүлсэн. Тэгэхээр 2016 санхүүгийн цулгаарны дарга болсон дараа харахад банк санхүүгийн байгууллага сонирхолтой иргэд аж ахуйн нэгжийн тоо бол асар их эрэлттэй байсан. Гэсэн мэт банк санхүүгийн байгууллагын тоо сүүлийн одоо 2 жилийн хугацаанд гэхэд бараг 250%-аар өссөн байсан. Эргээд нөгөө талд нь тэр хүртээмжийнх нь одоо байдлыг нь аваад үзэх юм бол төдийлөн одоо сайн биш байсан. Тэгэхээр одоо зээлийн хүү гэдэг нэг асуудал бол өнөөдөр бас их яригдж байна. Тэр зээлийн хүү гэдэг бол зээл гэдэг бүтээгдэхүүний зах зээл дээр үн байгаа юм. Тэгэхээр энэ зээлийн хүүг одоо бууруулах хэрэгтэй бусад улс орнуудад энэ зээлийн хүү их бага байна гэж одоо ярих үйл явцаас илүүгээр зээлийн хүү өндөр байхад нөлөөлж байгаа шалтгааныг тодорхойлж харах бол маш чухал юм л да. Тэр 2 жилийн өмнө санхүүгийн цулгаараа яг энэ чиглэлээр ажилласан. Зээлийн хүүд одоо нөлөөлж байгаа өндөр байхад нөлөөлж байгаа шалтгаан нь. Тэгэхээр их усрын хувьд бол тэр одоо хөрөнгүүд нь илүү их зардалтай байж болно. Дээр нь одоо банк санхүүгийн байгууллагын хувьд бол нөгөө чадвархан төдийлөн одоо сайн биштэй холбоотойгоор бага хэмжээний мөнгийг өндөр хүүтэйгээр гаргах. Дээр нь бас нэг зүйл нь эндээс хараад хахад одоо тодорхой бус байдал санхүүгийн системд их байх явдал нь эргээд нөгөө зээлийн хүү өндөр байх. Өөрөлдөл одоо болцшгүй эрсдлээс ингээ хамгаалахын тулд санхүүгийн чиглэл үйл ажиллагаа явуулж байгаа газрууд маань ингээ зээлийн хүү өсгөх. Ийм олон хүчин зүйлс бол харагдсан л да. Энэ дотроос хамгийн чухал хүчин зүйлс нь бол банк санхүүгийн байгууллагууд дээр банк санхүүгийн байгууллагууд маань чадвартай болох ёстой. Чадвартай болоод ингээд өрсөлдөх чадвар нэмэгдэхин хэрээр энэ салбар дээр зээлийн хүү бор боломжтой гэж бид нар үнэлээд чадвартай болохын хувьд яах вэ гэхээр хамгийн түрүүнд дөрмийнхаа санг бол нэмэгдүүлэх хэрэгтэй юм байна. 2008 оноос хойш бол банк санхүүгийн байгууллагын салбарт дөрмийн сан огт нэмэгдээгүй байсан. Яг энэ хугацаанд гэхэд банкуудын одоо дөрмийн сан 8 тэрбумаас 50 тэрбум хүртэл өссөн байсан. Ингээд чадвартай болоод байсан гэсэн. Олон мөр чадвартай болсон. Тэгэхээр банк санхүүгийн байгууллагын одоо чадварыг мэргэжлийн одоо чадварыг нэмэгдүүл мэргэжлийн түвшинд гаргахын тулд яг энэ шийдвэрийг гаргасан 4 жилийн хугацаанд банк санхүүгийн байгууллагууд маань дөрмийн сангаа үе шаттайгаар
нэмэгдүүлээд 2.5 тэрбум төгрөх гэсэн шийдвэр гарсан. Тэгэхээр өнөөдрийн шийдвэрийнхаа хэрэгжилтийг 2 жил одоо жил хагасын дараагаар ингээд харахад банк санхүүгийн байгууллагуудын маань одоо зээлийн нийлүүлэлт үндсэндээ 2.3 дахин нэмэгдсэн байна. Яг энэ үйл явцтай холбоотойгоор зээлийн нийлүүлэлт нэмэгдэхийн хэрээр нөгөө зээлийн хүүн дээрийн буурах хандлага бол харагдаж байна. Одоо жилийн өмнө жинлэгдсэн дундаж хүү бол 4.2% байсан бол өнөөдөр одоо жинлэгдсэн дундаж нь 3.3% болж буурч байна. Тэгэхээр одоо сарын дундаж тийм өөр сарын дундаж нь 3.3% болж буурч байна. Тэгэхээр яг дилийн хэсэг нь болохоор хэрэглээний юм уу бага хэмжээний зээл гаргаж байгаа ч гэсэн эргээд нөгөө санхүүгийн одоо үйлчилгээг тухайн цаг мөчтөд хүртэх гэсэн тэр хэрэгцээ шаардлагыг бас хангахгүй төсөнд болж байна гэсэн. Нөгөө талаар 4 санг нэмэхэд одоо гарсан бас нэг зүйл бол үхээр одоо санхүүгийн салбар дээр ажиллагчдын тоо нэмэгдэх боломж бол бий болж байгаа. 400 сая төгрөгийг менеж хийхэд 1 юм уу 2 хүн ажиллаад болдог гэсэн бол 2.5 тэрбум төгрөг одоо нэмэгдээд ирэхээр тэрийг одоо захиран зарцуулж үйл ажиллагаа явуулах хүмүүс нь гэдэг бол нөгөө банк санхүүгийн байгууллага маань ажиллагчдынхаа тоог нэмэх бас мэргэжлийн болох энэ чиглэл рүү өөрөө нөгөө эдийн засгийн хөшүүргээр л энэ одоо санхүүгийн салбарт одоо баримтлсан бодлогын маань тодорхой үр дүн гэж бол харж байгаа. Тэгэхээр хамгийн үнэтэй хөшүүрэг бол эдийн засгийн одоо хөшүүрэг. Дээр нь одоо үйлчилж байгаа дүрм журам, хууль тогтоомж их тийм тогтвортой байх үйл явдал аль болох тэднийг эрсдэлд оруулах одоо тодорхой бус байдлаас ингээд зайлсхийсэн байх. Энэ хоёр чиглэлийг барьсан. Тэгээд үнэхээр одоо зах зээл дээр гарч ирж байгаа тэр үр дүнгээ харах юм бол энэ бодлого маань тодорхой хэмжээгээр үр дүнд хүрч байна гэж харахаар байна. Өөрийн хөрөнгийн хувьд ч гэсэн өнөөдөр банкны өөрийн хөрөнгийн тэр төвшөнд банк санхүүгийн байгууллагын өөрийн хөрөнгүүд бол яваад ичсэн байж байна. Тэгэхээр энэ нэг тийм харьцангуй тийм эрг үзүүлэлтэй гэж бол харж байна. Ярилцлагын төгсгөл зүгээр би маш товчхон нэг эдийн засгийн хувьд хариулаасаа гэж бодож байна. Тэрний үгээр за одоо та маш олон сэдвүүдийг ярьлаа шүү дээ. Эдийн засгийн суурь боловсруулалтаас ахуулаад ер нь энэ олон улс гэдэг чинь тодорхой стандарт тогтооцсон. Тэрийг нь бид нэр өөрснөө хүлээн зөвшөөрч цаашаа хөгжих ёстой юм шиг гэдэг санаа анзаарч байна. Хамгийн чухал сэдв бол та түрүүнд дурдсан зээлийн үгийн сэдв. Нэг жишээ аваад үзэхэд одоо хөгжлийн банк Монгол улсын одоо бондыг сая зараад нэг 500 сая орчим доллар гарч ирлээ. Төгрөг төрүүлээд үзэх юм бол нэг 15 орчим хувийн хүүтэй мөнгө авчирч явах шиг байна. Гэхдээ одоо манай улс төрчдөөс олон улсын банкуудыг та нар муусан мөнгө хүлэгчид Монгол улсад 15% хүүтэй мөнгө зээлүүлээд байхдаа яад ингэ зөрөгтэй дуугарч байгаа юм бол нэг ч алга байна л да. Тэгэхээр зүгээр энэ маань зээлийн хүү гэдэг маань нэг талаасаа эдийн засгийн харилцан хамаарал, эрсдлийн үнэлгээ, түрүүний ярьснаар эдийн засгийн гол шүүргэн дээр тогтож явдаг гэдэг шиг бууруулах гол үндэс нь бол тэрэ гэдэг шиг яг одоо ийм ойлголтыг дотооддоо яг бүрэн суулгаж ихэнд тулд хамгийн дутагдаад байгаа юм бол юу байх шиг байна. Тэгэхээр энэ бол юу гэхээр энэ өнөөдөр одоо бий болсон зээл гэдэг бүтээгдэхүүний зах зээлийн үн байгаа. Ийм зах зээлийн үнэтэй биш, энэс хямд үнэтэй байгаа улсад яагаад хямд үнэтэй болсон бэ гэдэг нь хямд үнэтэй байна гэж ярих юм шиг хямд үнэтэй болоход нөлөөлсөн тэр хүчин зүйлсүүдийг нь бид нар их анзаарч харах хэрэгтэй. Тэгэхээр ер нь бол бүх төвшөндөө ингээд одоо тийм санхүүгийн суурь мэдлэг, санхүүгийн одоо тийм суурь мэдлэг дээрээ тулгуурласан одоо мэргэжлийн, нарийн мэргэжлийн тэр мэдээллээр хангагдах явдал, тэгээ мэдээллийгээ ил тод байх явдал, мэдээллийг хоорондоо одоо ингээд хуваалцдаг байх явдал бас их өгүүлэгдэж байна л да. За ингээд урилгуулсан авч хүрэлцэж ярьслаа өгсөн танд маш их баярлалаа. Танаа байгууллага гэх юм бол нэлээд дурдсан. Харин тайлжил болж өндөрлөж байх шиг байна. Тэгээд танд болон танаа хамт олонд ажлын өндөр амжилт хүсье.